Сүхбаатар дүүргийн 7 дугаар хэсгийн хороонд гадаадад ажиллаж амьдарч байгаад ирсэн залууг гадаад паспортаар нь санал өгүүлсэн талаар мэдээлэлээ. Сонгуулийн ерөнхий ороноос зөвхөн иргэний үнэлгээ санал өгүүлнэ гэж мэдэгдэж байсан ч ийм хүн бодлоо гарчээ. Энэ эргийг тус хэсгийн ороог хариуцсан ажиллаж байсан цагдаа протоколдж авсан гинэ. Гэхдээ бидний очиход уг цагдаа байхгүй байлаа. Харин хэсгийн орооны дараагаас энэ талаар тодруулахад дараах хариултыг өглөө. Сүхбаатар дүүргийн сонгуулийн 5 дугаар хэсгийн хороонд бол 2356 сонгогч санал өгч байгаа. Зөврийн харьцагаар бол 15 хүн сонгогч өгөх ёстойгоос 12 нөгсөн 3 нь тусгай өөрийн шалтгаанаас өгөх боломж болсон. Тиймээ л. Санал манал машин бол хөө ажиллаж байгаа. Бус техник бол бүгд бэлэн болсон. Гадаад паспортаар санал өгөх зүгээр хандсан юм уу тэр шийдвэр ямар үүнтэл гадаад паспортаар санал өгье гэж хандсан юм шиг тэр хүүхэд бол олон жил Японд суралцж байсан хүүхдэл юм байна эцэгтэйг ирсэн тийм л одоогоор яг бүрэн бол мэдгэцсэн байхгүй санал болох юм явагдчихсан 643 гэсэн